Сайн байна уу? Ока байна. Таны өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр би өнөөдрийн бодлыг хуваалцах хүсэлтэй байна. Энэ юу вэ гэвэл маш олон хүмүүс өөрийнхөө хийж байгаа ажлыг хэрэггүй ажил тооцдог. Түүний хор уршиг юу вэ гэвэл хэрэггүй гэж тооцсон учраас өөрийгөө хэрэггүй юм болгодог энэ нийгэмдээ, энэ улстай, энэ дэлхийд. Тэгэхээр энэ дэлхийд хэрэггүй ажил гэж юусоо байхгүй. Хэрвээ хэрэггүй ажил гэж байсан бол анханасаа тэр ажил би болохгүй байх байсан, хэрэгтэй учраас тухайн ажилд би үүссэн байгаа тийм үү. Тэм учраас хийж байгаа ажлаа ямар хэрэгтэй ажил болохыг мэдэх хэрэгтэй л дээ. Энэ маш чухал. Хэрвээ хийж байгаа ажлаа маш хэрэгтэй гэж бодох юм бол хүн тухайн ажлаа маш сайн хийдэг. Ингэж хийснээр маш хэрэгтэй хүн болдог. Тэгэхээр хийж байгаа ажлаа хэрэггүй тооцсноор хэрэггүй хүн болдог. Хийж байгаа ажлаа хэрэгтэй тооцсноор тухайн хүн маш хэрэгтэй хүн болдог. Тийм учраас хэрвээ та өнөөдөр өөрийнхөө хийж байгаа ажилдаа дурггүй, энэ хэрэггүй ажил гэж бодож байгаа бол дахиад нэг бодоод үзээрэй. Тэгээд таны хийж байгаа ажил те энэ нийгэмдээ, энэ улстай, энэ дэлхийд ямар хэрэгтэй ажил болох вэ гэдгийг мэдэж авах нь хамгийн ихний алхам байгаа. Ингэж мэдэж авснаар хүн ажлаа маш сайн хийн, тэгээд өөрийгөө маш хэрэгтэй хүн болгож хөгжүүлдэг юм шөө гэдгийг хэлэх хүсэлтэй байна. Тиймээс өдрөө сайхан өнгөрөөгөө, хүс, хий, хөр, зөвхөн таны өөрийн хүсэл эрмэлзэл таныг амжилтанд хүргэнэ. Баярлалаа.